Улсын их хурлын гишүүн Ил Инх Амгалан Жиган Баатар нар 2019 оны 12 дугаар сарын 3-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай болон хамт өргөн мэдүүлсэн Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг дагаж мөрдөшөрмийн тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын их хурл 2020 оны 12 сарын 11-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байгаа оромжилжүүлсэн. Тус байнгын хороо 2020 оны 12 сарын 11-ний өдрийн хуралдаанаар нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олон хөтгийн дэмжлэг авсан саналуудыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмж тусган төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дистраалал бүтсэн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн хуулийн төслүүд болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараагаад байна. Төслийн анхны хэлэлцүүлэг явуулах үед хуралдаан даргалагчаас зарчмын зөрүүтэй саналын найруулгыг анхаарч гүйцээн боловсруулах чиглэл өгсөн. Энэ чиглэлийн дагуу Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ын 23 заасны дагуу нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр санал хураад шийдвэрлсэн боловч байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй дахин санал хураалах шаардлагатай гэж үзэн хуралдаан даргалагчаас өгсөн чиглэлийн дагуу төслийн 19-р зүйлийн 19-ийн 15 дахь хэсгийн сонгогчдын нэрийн жагсаалтыг сонгуулийн хэсэг тусвараар санал авах өдрөөс 10-аас доошгүй хоногийн өмнө хүсэлт гаргасан нам эвсэлд өгөх байсныг 2-оос доошгүй хоногийн өмнө өгөхөөр 26-р зүйлийн 26-ийн 5 дахь хэсгийн гэмт хэрэг үйлдэж шүүхийн хүчин төгөлдөр шийдэх тогтоолоор гэм буруутан тогтоогдсон хүн нэр дэвшхийг хориглоно гэснийг Ирүүгийн гэмт хэрэг үйлдэж шүүхийн хүчин төгөлдөр шийдэх тогтоолоор ял эдлж байгаа хүн нэр дэвшхийг хориглохоор төслийн 32-р зүйлийн 32-ийн 5 дахь хэсгийн 2-р өгүүлбэрийг өөрчлөхөөр 36-р зүйлийн 36-ийн 11 41-р зүйлийн 41-ийн 8 42-р зүйлийн 42-ийн 12 дахь хэсгийн сонгуулийн сурталчилгааны төлбөрийн дунджийг тогтоохдоо ээлж сонгуулийн өмнөх жил нь сонгуульгүй жил байсан бол тухайн жилийн дунджаар сонгуультай жил байсан бол сүүлийн ээлж сонгуулийн санал авах өдөр дууснаас хойш тухайн жилийн ээлж сонгуулийн санал авах өдрийг хүртэлх хугацааны дунджаар тооцохоор төслийн 56-р зүйлийн 56-ийн 12 дахь хэсгийг хяналтын камерыг сонгогч саналаа нууцаар чөлөөтэй илэрхийлэхэд саад учруулахгүйгээр байрлуулж сонгогчийг бүртгэх болон санал өх орчинд явж байгаа үйл ажиллагааг баримтжуулахаар өөрчлөх зарчмын зөрүүтэй саналыг боловсруулж байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-ын саналаар дэмжигдсэн болно. Эдгээр саналаас төслийн 26-р зүйлийн 26-ийн 5 дахь хэсгийг өөрчлөн хариулах зарчмын зөрүүтэй саналын саналтай холбоотойгоор төсөлд ял эдэлж байгаа гэж Ирүүгийн хуулийн 5-ын 2-р зүйл заасан үндсэн болон нэмэгдэл ял тэнсэх албатлагын арга хэмжээг эдэлж дуусаагүй байхыг гэсэн агуулгатай 3-1-ийн 13 дахь заалт. Авилга албан тушаалын гэмт хэрэг үйлдсэн шүүхээр тогтоогдсон бол нэр дэвшхийг хориглоно гэсэн агуулгатай 26-ийн 6 дахь хэсэг нэмж төслийн 28-р зүйлийн 28-ийн 2-ын 14 дахь заалтыг өөрчлөхөөр төслийн 36-р зүйлийн 36-ийн 11, 41-р зүйлийн 41-ийн 8, 42-р зүйлийн 42-ийн 12 дахь хэсэг оруулсан өөрчлөлттэй холбогдуулан төслийн 41-р зүйлийн 41-ийн 9-ийн 2 дахь заалтыг өөрчлөх зарчмын зөрүүтэй саналыг хурдаанд оролцсон гишүүдийн мөн 3-2 нь дэмжсэн болно. Хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн танилцуулгыг хэлсэн шийдвэрлэж хэхийг та бүхнээс хүсье.